Өсөмжлөлттэй холбоотой асуудлыг Nike-ийн мэрэгчлэнээс. За, эхний асуулт. Өсөмжлөлттэй эсхээ яаж мэдэх вэ гэсэн асуулт байна. За, өсөмжлөлттэй эсхээ мэдэхэд хэдэн арга байгаа. Самдахад их хэмжээгээр ус унах, за, эхлэхэд их хэмжээгээр ус унах, за, дэрэн дээр өглөө босоод ирэхээр их хэмжээгээр ус унах, за, өөрийг нь одоо хаа явсан газар дээр сандал дээр суух ч юм уу, тийм тохиолдолд хэмжээгээр ус унасан тохиолдолд ер нь бол миний ус хэвэн биш уналт юм байна гэж мэдэх арга. За, дараагийн асуулт. Nike-ийн ямар усаас гаралтай, ямар найрлагатай бүтээгдэхүүн бэ гэсэн асуулт байна. За, Nike-ийн нь болохоор Америк усаас гаралтай. За, найрлагын хувьд гэх юм бол шампунь нь болохоор BHA төрлийн салицил үрчлээтэй болохоор жирийн шампунаас 2 дахин илүү цэвэрлдэг. За, ангижруулагч чинь 70% нь одоо бидний амар ууж хэргэлдэг өссний уналт болон ургалтыг дэмждэг витамин агуулсан. За, тэгэхээр дотор нь цайр, биотин, за, тэгээ төмөр гэх мэтлэн найрлагатай гэсэн үг. За, хамгийн сүүлд үрхдэг хөөхний тийжэл нь болохоор niacinamide болон кофеин агуулсан. Тэгэхээр илүү антиоксидант буюу нүсийг эсийг нөхөн төрүүлэх найрлагатай. За, дараагийн асуулт. Nike-ийг хэрэглэхэд ямар нэгэн насны залт байдгүй гэсэн асуулт байна. За, насны залт нь болохоор 12-оос дээш насны хүмүүс бүгд хэрэглэж болно. Нэг анхаарах зүйл нь тухайн одоо бүтээгдэхүүнд хашилтдаг, орсон найрлага нь орсон байх юм бол жоохон анхаарч хэрэглэх хэрэгтэй.